Alo. Sansıkçı'nı. Ha. Sa, ta okul dönüdürüm ben Türkiye. Sa, ben horondarbas ne kasıldı? Ne düşüşeş ne kasıldı öyle? Sa, ben horondarbas olup, erin ünsün hüdeyin çelçin neyti isim kuşkışını yetin ne gönüdürüm böyle 90-90 dağandı. Asaya oda, olsun deyici hüse, hayır hüm olup, ne için sorgan sarar 90 getirsin gici ben. За өнөөдөр бол нэг хүнийг оруулж байгаа юм байна. Дараагийн хүнийг хэлс оруулах юм байна. А гурав дахь асуулт бол энэ бүтэн одоо жил 6 сар хугацаа хэтэрч байхад ягаад хариуцлага тооцдгүй юм байна? Энийг буруут нь хэн байна? Хариуцлага хүлээх юм байна уу? Гэсэн нэг асуулт байна. За хоёр дахь нь нэр дэвшигчийн хувьд бол би дэмжиж байна. Гүйцийн өндөр нэршилтэй эрдэмтэн хүн байна, боловсролтой хүн байна, ажлын туршлагатай хүн байна. Дэмжиж байгаа. Зүгээр нэг зүйлийг сонирхч асуумаар байна. Ер нь Монголын нийгэм бол шудраг ёсыг хүсэж байгаа л да. Бүх иргэд бол шудраг ёсыг хүсэж байгаа. Ялангуяа энэ хууль шүүхийн байгууллагын бол шудраг ёс хүсэж байгаа. Энэ зөригийн эрг олон жил эргэжсэн эсрэгдэггүй байна. А өнөөдрийн шүүхийн байгууллага төр гарч байгаа энэ шудраг усын хонгил яригдэт байгаа. За мөн өнөөдөр үндсэн хуулийн систем болж байгаа үйл явдлын талаар Эрин одоо ямар бодолтой байдаг юм бол эрдэмтэн хүний хувьд бол эрин сайштай юуг анхаарах ёстой юм бэ? Ялангуяа энэ үндсэн хуулийн систем бол яг өнөөдөр болж байгаа үйл явдлын талар бол өрийн хувийн бодол байна уу? Хэлэх боломж байна уу гэж асуух гээ юм аа. Баярлалаа. Тэгэхээр асуулт нь бямтдаг шүү. Баян орон дээр хөрвүүлнэ. Дараагийн асуулт нь нэр дэвшигч эрдэнэ болгоо. За түрүүн би бас хугацаа алдсан талаар хэлсэн. Одоогийн байдлаар бол цэцэн 9 гишүүний 2 гишүүнийх нь бүрэн эрхийн хугацаа дуусаад үндсэндээ жил 4 сарын хугацаа өнгөрч байна. А энийг бас улсын их хурлаас удаа дараа бас томилё гэдэг саналыг бас бичгээ явуулж байсан. А энэний дагуу дээд шүүхээс одоо нэг хүнийх нь асуудал орж ирсэн. Олонхын хуулиар бас шүүхийн тухай хууль зааснаар бол нийт шүүгчдийн хуралдааны олонхын санал авсан нэр дэвшигчийг их хурл санал болгоно гэсэн тийм хуультай болцсон. А тэгээд хуралдаанаа хийхдээ хуралдаанаас А нийт шүүгчний олонхын саналыг нэг л одоо хүн буюу одоо нэр дэвшигч Эрдэнэ бол авсан юм байна лээ. А тийм учраас нэг хүнээ нэр дэвшүүлсэн. А тэгэд үүнтэй холбоотойгоор хоёр хүний оронд хин нвэ гэдэг асуудал яригдсан. Энэ дээр бол төрийн албаны тухай хуулинд бол нас төрийн албан хаах насны дээд хязгаар бол 65 нас байна гэж заасан. Төрийн албаны хуулинд. За мөн одоо үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 5-3 билүү 4-т бас заасан байж байгаа. Үндсэн хуулийн цэцгийн гишүүний насны дээд хязгаар 65 байна гэж заасан. Энэ зарчмыг бас Дээд шүүх хуралдаан дээр бас баримтласан юм байна лээ. Энэ дагуу бас байнгын хороон дээр гишүүд санал гаргасан учраас өнөөдөр цогтой гишүү өнөөдөр бол 67 настай. А бүр ерхий хугацаа дууссан цэцгийн гишүүд солонгоо гишүүд бол 63 настай байгаа. А энэгээр л одоо гишүүд маань санал гаргаад энэний дагуу бид нэр санал хураалт явуулдаг. Эрдэнэ улгын дэмжиж гэсэн санал хураалт явуулсан. А гэхдээ цогтой гишүүд чөлөөлөх нь зүйтэй мэрэ гэсэн санал яригдсан. Ингээд байнгын хороо санал дүгнэлтэд оруулж ирж байгаа гэдгийг хэлье. Ая хоёр нэр дэвшигч Эрдэнэ болгоо. 80. 80. За, Улсын их хурлын дарга, Улсын их хурлын эрхэм гишүүдийн энэ өдөр амгланг айлтгая. За, эрхэм гишүүн байдлагын асуултанд хариулъя. За, Ер нь бол шударга ёсны асуудал бол ерөөсөө хуульчдын хуулийн үндсэн нэг зарчим байдаг. За саяны таны асуусан одоо эрүүгийн хэрэгтэй холбоотой асуудлыг холбогдох одоо шүүх нь хэн хэлдсэн? Ийм учраас энэ шүүхийн шийдвэр гарсан энэ асуудлаар бол миний хувьд бол эрүүгийн хэргийн талаар бол ямар нэг байр суурь илэрхийлэх боломжгүй гэж үзэж байна. За хоёрт нь үндсэн хуулийн цэцдээр явж байгаа энэ асуудал гэж байна. Өнөөдөр би бол нэр дэвшигч иргэн хүний хувьд одоо яг тэнд байж байгаа тодорхой асуудлыг хэл мэдээллийн хэрэгслийн хэмжээнд хүрээнд одоо сонсож байгаа. Хуульчид ер нь аливаа асуудлыг шийдвэрлэхэд тодорхой нотлох баримтан дээр үндэслэж
ингэж үнж үздэг. Ийм учраас энэ асуудлыг одоо ийм тийм гэсэн байр сууриас илэрхийлэх боломжгүй байна гэсэн ийм хариултыг өгье. Цэцгийн тухайн хуулиар цэцгийн гишүүн өөрсөн маргаа аливаа асуудлын талаар урьдчилсан байр суурийг илэрхийлэхгүй гэж. Тийм учраас тодорхой юм хэлэх боломж хуулиар хязгаарлалттай. За одоо эрх мөшүүн Даштандгийн гамбит.